Улсын хурлын гишүүн Жахлан Оросын холбооны улсын засгийн газар болон тус улсын өндөр технологийн үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн бүтээх, үйлдвэрлэх, экспортлох ажиллагааг дэмжих Ростех улсын корпорацийн Эрдэнэт үйлдвэр хувьцаат компани болон Монгол Рос Цэвэдмэт хувьцаат компанид эзэмшиж байсан 49% энгийн хувьцааг тэргүүлж худалдаа авах эрхээсээ татгалцсан Монгол улсын засгийн газрын шийдвэртэй холбогдох асуудлаар телевизийн нээлттэй хилцүүлэг зохион байгуулах талаараа хэвлэхэд мэдээлэл хэллээ. Одоо зурагт телевизүүдтэй бол хаалтын гэрээ хийж ийн гэсэн одоо энэ эрдэнтийг нөгөө нэг ховчилж авсан нөхдүүд хийж ийн гэсэн юм учир битүүлэг бас яриа яваад байгаа л да. Тэгээд энэ Риогийн Олимп та холбогдуулаад хагас тэрбум орчим төгрөгний гэрээ хийсэн юм одоо үндэсний олон нийтийн телевизэд гэрээ хийсэн юм асуудал байна. Тэр нь бол Риогийн Олимп чи ерөөсө 8 сараас 9 сарын хооронд л баг ингээд дуусчихж байгаа асуудал шүү. Тэгэхээр нэг жилийн дотор гэрээ хийсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ гэрээ бол бас хаалтын гэрээ хийсэн байна. Нэг талдаа. А нөгөө талдаа нөгөө Жавхлан их хурлын гишүүн энэ эрдэнтийн талаар нэр нь холбогдож байгаа Илвэгдорж ерөнхийлөгч энтрийг дахиад олон түмний энэ телевиз мэдээллийн хэрэгсэл рүү дуудаад эхлэхий гэж айж сандарч одоо бажигдаж нэгсэндээ чацаг харуулсандаа одоо өөрийнхөө одоо нарийн бичгийн дарга намын одоо нарийн бичгийн дарга байл үү те байсан энэ оюун дарга гэж хүнээр одоо энэ зүйлийг сарниулах энэ зүйлийг хийлгэхгүй байх гэсэн ийм зүйл рүү яваад ороод эхэллээ гэсэн ийм хардлтыг төрүүлж байна л да. За ингээд төрийн байгуулалтын байнгын хорооноос Монголын үндэсний олон нийтийн радио телевизийг шалгахаар томилогдсон ажлын хэсэгт би бас энэ талаар сая хүсэлт хөргүүллээ л да. Эрдэнэ түлдвэртэй холбоотой асуудал сүүлийн үед олонний анхаарлын төвд байгаа билээ. Үндэсний олон нийтийн радио телевизэн Рио 2016 Олимпийн нэрийн дор хагас тэрбум төгрөгийн хаалтын гэрээ хийсэн байж болзошгүй мэдээ байна. Олон түмний татвараар санхүүждэг байгууллагын хувьд зайлшгүй шалгах шаардлага байгаа гэж үзсэн тул нэгтлэн шалгаж хариу ирүүлнэ гэж. Одоо энэ ажлын хэсэгт би энэ бичгээ сай гардуулж өглөө л дээ. За энэний дараагаар одоо миний хийх гэж байгаа одоо энэ хилэлцүүлгийн нэвтрүүлэг буюу одоо нүүр нүрээ харж байгаад ярих энэ нэвтрүүлэг санаачилж байгаа энэ нэвтрүүлэг болов яг цаг нь бид нар 2016 оны 11 сарын 18-ны 21 цагаас Монголын олон нийтийн радио телевизийн ММ суугийн Монголын мэдээ суугийн нээлттэй хилцүүлгийн цаг гэж байдаг. Энэ дээр бол хамгийн оргил цаг бүх нийтийн бас одоо хагассан өдөр учраас амралтын өдөр. Энэ дээр бол Монгол төм бол яг зинхэн үнэн зөв мэдээллийг авахар одоо зөв тохиромжтой өдөр нь байгаа аахгүй. Тийм учраас энийг сонгоод Монголын одоо би бас хаширлаад дахиад үндэсний олон нийтийн телевизийн захирал энэ оюун дарь гэж хүнд одоо бас энэ цагийнхаа тухай мэдээллийг явуулсан байж байгаа. Энийг хөтөлбөртөө тусгаж өгнө гэдэг. За ингээд энтэйгээ холбоотой бол миний бичигнүүд бол бүгд явсан байж байгаа. Одоо энд бол эдгээр хүмүүс бол татгалцахгүйгээр олон түмнээс одоо яг жинхэнэ одоо зөв үнэнээ яриад олон түмнээс юм нуулгүйгээр ярих болов гэж би бодож байгаа. Тэгээ хамгийн түрүүнд одоо энэ эрдэнтийн тухай асуудлаар маш их нэр нь холбогдоод байгаа Монгол улсын ерөнхийлөгч Илвэгдорж байд одоо урилга өргүүлж байна. Улсын хурлын гишүүн Жавхлан мэдээллийн төгсгөл сэтгүүлчдийн асуултанд хариулт өгсөн юм а.